Үүндээ даатгалын үндэсний зөвлөлийн журмыг шинжилээд одоо хаяа нээлттэй оролдог баймаар байна. Одоо чимбэрийн сайд ч гэсэн одоо өөрөө сайд биш байхдаа одоо нээлттэй баймаар гэсэн. Одоо сайд болчиход өөрөө энийгээ хэрэгжүүлэх хэрэгтэй. Тэгэхгүй бол иргэдчин мэдээлгүй байна. Их хурлын гишүүд рүү төмөн одоо янз бүрийн асуулт санал тань мэдхүүн зүйл явж байна. Тийм учраас үнэхээр одоо тэр байгаа байдлаа иргэдэн бас сонсог. Энээс одоо айз ухтаагаад одоо ихэнх хүмүүс нь хаяа ярихаараа дампуурцсан гэтэргээд одоо янз бүрээр ярьдаг. За энийг бол одоо бас захиж хэлмээр энэ тал дээр анхаарч ажиллаарэ. Эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлийн гишүүд ч гэсэн хаяа шаардлагатай хууль тогтоомжийн одоо хэрэгцээ байвал мэргэжлийн байнгын хорооны гишүүдтэй хамтарч ажилламаар байна. Тэгвэл хэдүүлээ одоо жилдээ нэг тайлантай хуйдлын уулзлага тэгээ маш товчхон хүү хаагаал өнгөрдөг байж болмааргүй байна. Асуудал бол гадаа бол одоо бас нэлээд их байна шүү дээ. Тийм учраас энэ тал дээр бол одоо эрүүл мэндийн зөвлөлийн гишүүд нь анхаарал санаачлагтай ажиллаарэ. Бас олон газраар явж өмнөх эрүүл мэндийн одоо зөвлөлийн гишүүдийг бодох юм бол газар дээр нь хамгийн их явж ажиллаж байгаа үндэсний зөвлөл байгаа гэж би бодож байгаа. Одоо энэ дээрээ харин бодлогын асуудлуудаа одоо үндэсний зөвлөлийн дарга гишүүд бол бас оруулж ирэх ёстой гэдгийг бол хэлмээр байна. За даатгал дээр түрүүн найдлага гишүүн бас чухал юм асуулаа. Ер нь манай энэ эрүүл мэндийн даатгалын хувь чинь ингээ аваад үтсэн бас тийм өндөр хөв бол биш юм байлээ шүү дээ. Германд тэгэхэд 14% байт юм бэл. Одоо манайх төр хариуцсан гэхээр 2%. Тэгээ хөдөлмөрийн өснөө доод хэмжээгээ тавьчихсан. 3% болгоёд оруулаад ирэх гэдэг дээр ч гэсэн энэ жил ч гэсэн оруулаад ирэх л болохгүй юм байхгүй шүү дээ. Тэрийг харин тэр сайдын хэлж байгаагаар тэр эрүүл мэндийн баялагын самангаас оруулах уу яах вэ гэдэггүй тэр бол төрийн шийдэх асуудал. Тэгэхгүй бол хөрөхгүй байгаа санг хөрөх гэж үзээд одоо тэгээ хассаар байгаа сүулдэ баг юм үлдэхгүй байдалтай болох гээд байна л дээ. Одоо эх жил энэ байдлаар урсгал зардал дээр бол юм оруулж ирээгүй юм байна. Цалин яах юм? Зарим тусламж үйлчилгээнүүд нь яах юм? За хамтын төлбөр гэсээр хагаад одоо нөгөө даатгал төлж байгаа хүмүүсээс нь бүгднгээс нь одоо эмнэлэгт очихоор нь мөнгө аавна гэдэг юм руу бол одоо орох гээд байгаа мó гэдэг ийм ойлголт байгаад байна. Тийм учраас энэ эрүүл мэндийн юун дээр анхаарал. Дээрээс нь бас нэг тодорхой судалгаанууд гаргаж өгмөр байна. Улсын эмнэлгүүдээс хичнээн эмчнэр гарсан бай. Хичнээн совилогч нар гарсан бай. Мэргэжлийн эмчнэр маань одоо хаашаа нүүдэлж байна гэдэг дээр бол нэг хамгийн санаа зовж байгаа зүйл байна. Хувийн эмчлийн салбар руу явж байна. Өөр одоо салбар руу явж байна. Гадаад руу урсаж байна. Совилогчийн хувьд бол одоо баг 2 гараа өргөд буугаад өгсөн байгаа шүү дээ. Цаашдаа бол энэ бол зогсохгүй юм шиг байна л. Тэгэхээр энэ дээр л тодорхой санал бол хэрэгтэй байна биднэрт. За дараагийнх нь аптек гэд би одоо нэг намайг байх үед хэлж ирсэн Хөвсгөл аймагт явах үеэр нэг 7 суманд эрүүл мэндийн даатгалынхаа гэрээгүй иргэд яадгүй гэхээр бараг 100 км-ийн цаанаас очиж аймагаас очиж хөнгөлтэй юм авдаг. Тэгээ сая одоо ингээд санал тавьсан чи айгүй өндөр шаардлага тавьсан. Суманд одоо тэдэн метрийг авдраа тийм ийм гэж тавьсан. Тэгэхээр зарим талаараа яг энэ бодит манай энэ хөдөөгийн нөхцөл байдал таарсан тийм одоо юу хийхгүй бол маш өндөр Улаанбаатар хотын өндөр одоо стандарт шаардлага тавиад бүхэл бүтэн аймгийн бараг тал сум нь эрүүл мэндийн даатгалын хөнгөлтөд эмээ авч чадахгүй хэдэн жилч болсон. Энэ тал дээр бол одоо яг тодорхой ажил хийж одоо санал өгөөрэй гэдгийг бас хэлмээр байна. За тэгээд эрүүл мэндийн дарга нарыг одоо томилготой холбоотой асуудал дээр бас анхаараарай. Тэгэхгүй бол одоо дандаа ер нь нэг улс төрчтэй хамааралтай хүмүүс сүүлдээ бие чигээ хэрүүл болдог. Эмнэлгийн байгууллагууд нэг даргаас болоод тарж бутардаг. Тийм учраас энэ тал дээр бол одоо чимбэрийн сайд эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлийн гишүүд ч гэсэн өгж байгаа санхүүжилтийн араас цаана юун зарцуулж ийн гэдгийг үзээрэй. Эмч нь мэддэггүй, совилогч нь мэддэггүй, хамт олон нь мэддэггүй, зөвхөн дарга нь мэддэг гэдэг ийм бас яваад ах шиг байлаа. Тэгээ энэ тал дээр анхаарч ажиллаарай гэдгийг амжилт хүсье.